Өнөөдрийн сэдэв бол та хаана ажиллах вэ? Тэгэхээр өмнөх видеотой маань хэм маяг нь бол жоохон төстэй боловч сэдв нь өөрөө болно. За өмнө нь бол гэр бүлээр хийсэн байгаа. Энэ удаад ажлын газар буюу та аль компанид ажилламаар байна вэ? Тэгээд адилхан ABCD гэсэн группийг үүсгэх болно. Харин сонгох дөрүүдийн хувьд гэх юм бол адилхан 5 дүр сонгоно. Нэгдүгээрт нь манай компани захирал. Тэгэхээр ер нь бол ямар компани, юу хийдэг компани вэ гэдэг нь анханасаа шийдэдэг гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр яг захирлаа харж байгаа, эсвэл боссоо ч юм уу ингээ харж агаад энэ компани ер нь иймэрхүү ажил хийдэг юм шиг байна да гэдэг имийг бас таамаглана гэсэн үг. За хоёрдугаарт нь болохоор бидний дээр ажилдаг дарга тийм босс хүнийг сонгох болно. За гуравдугаарт нь бид нартай ер нь бол нэг үеийн тийм миний одоо сайн найз болох ажлын найзаа сонгох болно. За дөрөвдүгээрт нь бид нараас арай дүү тийм ажилтныг сонгоно. За хамгийн сүүлд нь бол яг ажилтан биш гэхдээ ингээд ажил дээр гарсны дараах амжилтыг төсөөлж байгаа учраас нөхөр гэсэн нэг позишнийг сонгох болно. За тэгээд хүмүүсийг сонгож дуусны дараа бол би өөрийнхөө хувьд ABCD группээс аль нь илүү их таалагдж байна, аль компанид нь илүү их ажилламаар байна вэ гэдгийг хамгийн сүүлд нь сонгох болно. Тэгэхээр та бүхэн ч гэсэндээ хамгийн сүүлд нь бичлэгээ үзэж дуусаад өөрийнхөө ормоор байгаа компанийг комментэн дээр илтгээрэй. Дөрөвдөө бол рандомаар сонгоод явна. Тэгтээ бол өмнөх бичлэгэн дээр ч гэсэндээ ашиглаж байсан шиг хайкюгийн хөдрөг ашиглана. Харин энэ удаагийн хувьд 42 ширхэг хөдөр сонгосон буюу 42 характер байгаа. Тэгэхээр тэр дундаас сонгоно гэсэн үг. Тэгвэл захирлуудаа сонгоод явцгаая. Тэгэхээр захирал бол энэ удаад бол маш чухал дүр. Яагаад вэ гэх юм бол энэ хүн одоо энэ компанийг үүсгэсэн, байгуулсан хүн болно гэсэн үг. Тэгэхээр ямар хүнээс нь шалтгаалаад юу хийдэг компани вэ гэдгийг энэ бүгдээр харж чадна. За A группийн захирлыг сонгоё. A группийн захирал бол Ужиро Аран. За Аран танд ямархуу ажил хийдэг юм шиг харагдаж байна. Юу гэж бодож байна? Би тэгээд сая энэ хөдрийг харж байгааг бодлоо. Яг энэ миний сонгосон хөдрөн дээр Араны зургийг ингээ харах юм бол ингээ шүдэн ингээ амар гоё гарсан байгаа байхгүй юу? Тэр цав цагаан. Тэгээд ягаад ч юм шууд шүдний имлэг гараад ирлээ л дээ. Тэгэхээр ер нь бол шүдний имлэг дээр тогтож бодож чинь дээрээс нь байгаа шүү дээ. Нэрийг ингээ харах юм бол ханз нь Ужиро гэж байгаа байхгүй юу? Тэгээд оо гэдэг нь сүүл гэсэн үг, ширүү гэдэг нь цагаан гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр яг цагаан гэсэн угаасаа ханз орчихсан юм байна. Тэгэхээр шүдний имлэгний нэр нь бол ер нь бол Ужиро Dental Clinic. Эсвэл Ужиро Med. Би сая монгол нэр бодоод олчлоо. Очро Med. Ужиро гэдгийг энэ очроо болгож өвчлөөд цааш юм хоосон гэж байна. За тэгвэл хоёр дахь групп болох B группийн захирлыг нь сонгоцгоё. B группийн захирал бол Комори. Комори нэг тийм айгүй хүүхдүүдтэй сайн харцдаг юм шиг харагдаад байгаа байхгүй юу? Тэгээ ер нь жоохон зөвлөгөн харцдаг те. Тэгэхээр багш байвал айгүй зохих юм санагдаж байна. За тэгэхээр энэ сургуулийн захирал гэсэн үг. Өөрөө тийм баг сургуулийн багш байжгаад тэгээд өөрөө сургууль байгуулад тэгээд захирал нь болсон. За тэгэхээр энэ сургуулийн нэрийг бодож олъё. Мори Гангакку. Мори бүрэн дунд сургууль. Тэгэхээр Мори гэдэг чинь ой гэсэн үг л дээ. Тэгэхээр ер нь бол японоор хэлсэн баг дөөр юм байна. Мори бүрэн дунд сургууль. Тэгэхээр ой гэсэн утгатай болохоор энэ сургууль ер нь яадаг вэ гэхээр айгүй тийм гоё ой модон тийм хүрээлэгдсэн газар байдаг. Тэгээд ийм айгүй гоё байгальтайгаа ойрхон ийм байцгаа гэсэн тийм уриалгатай сургууль гэж төсөөлье заяа. За тэгвэл C группийн захирлыг сонгоцгоё. C группийн захирал гэх юм бэ гэхээр Футакучи нөгөө нэг сүйц амар гоё зохиор харагдаж байгаа юм. Хар өнгийн яг ингэ дээрээсээ доош хүртэлтэй бүлэг ингэ яг зангатайгаа хослуулаад өмсчихсөн. Ягаад вэ гэхээр айгүй тийм өндөр турхай тийм хүн шүү дээ. Тэгээд сая бодож боллоо ямархуу ажил вэ гэхээр хамгаалтын албаны ажил. Тэгээд Футакучи захирал гэсэн үг те нэг юм хар өнгийн сүйцэн дээр хар өнгийн юм нүдний шил зөөж мөцсөн нэг тийм жоохон кул харагддаг тийм хүн байх болно. За тэгвэл эдний хамгаалтын албаны нэрийг нь бодож болцгоё. Урд нь ямар нэг юм багаад тэгээ хойдолтод болохоор security гэсэн тийм нэр ерөөд олон байдаг шүү дээ. Тэгэхээр юу байх вэ гэхээр Futakuchi Kenji гэдэг нэр нь тийм болохоор товчлоод FK Security ер нь бол болж шүү. За D группийн захирлыг нь сонгоцгоё. D группийн захирал хэм бэ гэхээр Кагемагийн ажлыг бодоход жоохон хэцүү юм ер нь бол ингээд айгүй өөрийн гэсэн рутинтэй тэгээд өөрийнх нь юмнууд нь амар цэгцтэй байдаг. Тэгээд айгүй тийм нарийнхан жижиг юм дээр анхаарал хандуулдаг тиймэрхүү хүнстэй. Тэгээд бодоод ахаар яг нэг тийм үйлдвэр маягийн заяа айгүй тийм нарийн одоо ямар нэг юм хийдэг тийм үйлдвэр байгуулвал яа гэм бол за машины үйлдвэр гэж бодлоо. Тэгэхээр эдний компани нэр нь юу вэ гэхээр мэдээж Toyota биш. Tobio чинь айгүй зүгээр юм байна штэ. Тобо гэдэг чинь нисэх гэсэн үг штэ. Тэгэхээр айгүй тийм
нисдэг машин үйлдвэрлэдэг компани мэдгүй ирээдүйд тийм нисдэг машин байх ч юм болов яаж мэдлээ. За тэгэхээр бүгдээрээ Tobio Motors ч юм уу. За ер нь бол Tobio. За тэгэхээр бүх захирлуудаа сонгож дууслаа. Маш ер нь бол нэлээд сонирхолтой хүмүүс гарч ирлээ шүү. Одоохондоо бол ингээд яг аль группыг илүү таалагдж байгаа гэдгийг сонгоход арай эрдэм шиг санагдаж байна. Тэгэхээр хоёр дахь хүнээ сонгоод явцгаая. Дараагийн сонгох ёстой хүмүүс бол бидний дарга буюу босс гэсэн. За A группийн босс маань хэн байх вэ гэхээр Konoha нилээ агуу зогсон хүн гараад ирлээ гэж бодож байна. За эдний одоо A группийн хувьд бол учир мэд гэсэн нэртэй юм шүдний имлэг байгаа шүү дээ. Тэгэхээр ингээд шүдний имлэг гэж чинь юм цагаан өнгийн халаад өмсөн гэсэн. Дээрээс нь ингээд шууд ингээд нөө үйлчлүүлэгчтэйг ингээд харьцдаг болохоор айгүй тийм боловсон яштаатай гоё нэмсгэлдэг тийм хүн байх хэрэгтэй байхгүй юу? Тэрэнд бол амар сайн зөгч юм бодож байна. Тэгээ дээрээс нь ингээд манай захиралтай араантай ч гэсэндээ араан биш очроотой ч гэсэндээ айгүй гоё яриасдаг тийм гоё хүмүүс юм жиж байна. Konoha бол яг тийм цагаан халаад амар зохино хаа. За B группийн босс сонгоцгоё. B групп бол тийм багс дунд сургууль байгаа. За тэгэхэд манай босс бол Ushiwaka. За энэ бол ойлгомжтой. Ushiwaka бол манай биеийн тамирын багш байгаа сургуультай ямар ч бүрээс сонголт алга. За тэгээд энэ сургуулийн одоо биеийн тамир бол маш тийм өрөмөц заргаар ордог байгаа. Яагаад вэ гэвэл тийм ой модон донд ингээд байдаг сургууль шүү дээ. Тэгэхээр ингээд зүгээр ингээд нүгүүх биш те. Аюу яадаг. Модонд хариулдаг. Тэгснэ ингээд модноос ингээд бол унсан альмодыг ингээд хэн төрүүлж авах вэ гэсэн нэг тийм ингээд тэмцээн зохиодог. Ер нь аль тэгснэ ингээд хоёр гол байгаа шүү дээ. Ингээд голыг ингээд давж үсэрдэг. Тиймэрхүү жилүүдийг манай Ushiwaka орхолно. Энэ сургууль бол амар гоё санагдаж байна. Би бас ингээд баг өөрөө ажиллахгүй зүгээр ингээд сурагчнаад маань санагдаж байна. За тэгвэл C группийн босс сонгоцгоё. C группийн босс бол Kindaichi. За ер нь бол нэг би галбирын хувьд бол ингээд маш дажгүй хүн гарч ирлээ. Яа тэгвэл энэ чинь security компани байгаа шүү дээ. Миний төсөөллөөр л одоо жишээ нь тоглолтын дээр ч юм уу одоо ингээд тайзны ингээд хоёр талд мал зогсч могцсон те. Эсвэл ингээд плетийг ингээд тасалж ингээд оруулж моруулахад ингээд хажууд нь ингээд зогсчод нэг тийм жоохон өндөр кул хүмүүс ахсах байхгүй. Яг тэр стандартаараа бол Kindaichi болж байна. За тэгвэл D группийнхаа хамгийн сүүлийн боссоо сонгочоод тэгээд ерөнхийдөө энэ ABC группийн дахирал болон босс ямархуу байх талаар илүү нэгтгэж дүгнэтгэе. За тэгвэл D группийн босс маань хэн бэ гэхээр Shirabu. Вау, энэ чинь бас адилхан Сетер Кагеяматай адилхан. Тэгээд эдний компани аягүй тийм нарийн нэг юм инженертэй холбоотой юм байгаа шүү дээ. Яг тэр утгаараа Shirabu бол үнэхээр амар ажилдаа сайн гэдэг нь бол ойлгомжтой байна. За одоогийн байдлаар ABCD группээс надад хамгийн их таалагдж байгаа нь аль нь вэ гэхээр A эсвэл B байна. За A-ийн хувьд яагаад вэ гэхээр манай захирал болон босс хоёр маань хоёулаа аягүй сайхан сэтгэлтэй, хоёулаа аягүй гоё тусалдаг, дэмждэг хүмүүс байна. Тэгэхээр орох юм бол ер нь бол их сайн ажиллах байх гэж бодож байна. Ялангуяа одоо манай босс Konoha-гийн хувьд хэм бол ингээд ер нь л ажилтнуудынхаа их тийм харцыг балаасан, хайр хүндэтгэлийг хүлээсэн тийм дарга байх гэж боддог байхгүй юу. Тэгэхээр зөвөр ингээд ажиллаа хийгээд байж байхад харахад хүртэл их гоё санагдах байхаа гэж бодож байна. Харин B группийн хувьд надад энэ сургууль гэх юм уу тэр чигээрээ надад ингээд ой мод дунд ингээд байдаг гэдэг нь бүр ингээд гоё санагдаад байгаа байхгүй юу. Тэгэхээр би яг тэнд очиод ингээд багшаалал гоё юм байна да гэж бодож байна. Харин CD группийн хувьд гэх юм бол C бол угаасаа тийм security компани гэж байгаа болохоор яг надад би өөр эмэгтэй хүн болохоор одоо ажлын агуулгын хувьд жоохон тарахгүй байгаа байхгүй. Харин D группийн хувьд гэх юм бол нэлээд жоохон тийм илүү цагаар ажилладаг жоохон тийм black газар гэж магадгүй гэж бодоод байгаа юм л та. За тэгвэл дараагийн манай ажлын найзаа сонгоод явцгаая. A группийн ажлын найз бол Энноста бол надаас л ингээд ажилдаа хамаагүй сайн байх хаа. Ягаад вэ гэх юм бол амар тийм communication энэ айгу сайн хүн шүү дээ тий. Тэгээд одоо ажлын найз гэхэр чинь ингээд бид хоёр хамт ингээд өдрөө хоолоо хамт иддэг ч юм уу. Нэг тиймэрхүү харилцаатай хүмүүс авах гэдэг байхгүй юу. Тэгээд өдрөө хоолоо идэнгээ бас ажлынхаа талаар ярина шүү дээ. Тэгээд манай захирал тэгээд босс хоёрчтай сайн хүмүүс шүү. Бид хоёрыг айгу сайн харж ханддаг. Тэгээд айгу гоё компани шүү гэж хоорондоо ярьдаг байх л та. За тэгвэл B группийн ажлынхаа найзыг сонгоцгоё. B группийн ажлын найз бол Kema! Kema манай ажлын найз маань боллоо. Ямар аттай юм бэ? За Kema юуны багш вэ гэхээр ойлгомжтой байх гэж бодож байна. За мэдээлэл зүйн багш гэж бодож л та. Kema бол ажил дээр бол тиймэр олон найз бол байхгүй. Тэг ганц одоо хамгийн сайн найз нь л одоо бид нар гэсэн үг байхгүй юу? Тэгэл одоо манай ажлын газар чи их гоё шүү дээ тий. Тэгэхээр цааны цагаараа ингээл зүгээр гадуу гараал ингээл алхахад л ингээл ой модон дондор амар гоё цэвэр гарт алхаал тий. Тэгэл өөр зурхаа ажлынхаа талаар ярьж мараал. Надад бол B групп бол одоогийн байдлаар маш их таалагдаж байна. Тэгээд хүүхдүүд ч гэсэндээ Kema амар дуртай байдаг байхаа ингээд Kema бол яг нэг олон юм ярьдаггүй ч гэсэндээ ингээд үс нь ингээд амарлаг болохоор хүмүүстүүд ингээд стаа мэдээлэл зүйн багш амар cool мөл гэж бодоод айгу дуртай тэгээд байдаг бах. За тэгэхээр C группийнхаа ажлын найзыг сонгоцгоё. C группийн ажлын найз бол Aone.
Аавны бүр яг таарсан газар гараад ирлээ. Одоо их өндөр бүр ханаас нь харсан том биетэй одоо яг security компанид айгу зогсон хүн байна. Хүмүүс бол ингээд анх удаа аавныг харахтаа бол ингээд жоохон өндөр болохоор нь ингээд айгу сүртээд нэг тийм ингээд ойртож чаддаггүй. Харин бид нар бол ингээд аавныгийн сайн найз шүү дээ. Тэгэхээр дотроо бол хизээч тийм одоо хүмүүс өртөөлөхөр тийм амар хүмүүс байхгүй юу? Амар энэ одоо юу тийм бусдыг гэсэн сэтгэлтэй. Ажлаа бол айгу чин сэтгэлээсээ хийдэг. Тэгээд ажлынхандаа санаа зовдөг. Айгу тийм сайн ажилтан байна. Тэгэл одоо бид хоёр ингээд хамт нэг security-гийн ажил хийж ин гэдсүүлээ л доо. Тэгэл би ингээд зогсчихсон чинь над дээр ингээд нэг хүн ирээд надтай ингээд жоохон муухай харцсан чинь ингээд аавна ингээд шууд ирснээ ингээд тэрийг ингээд холдуулаад ингээд зүгээрөө гэл шууд санаатай байл. За тэгэхээр за одоо D group-ийн ажлынхаа найзыг сонгоцгоё. D group-ийн ажлын найз бол Ивачанд одоо яг энэ машины үйлдвэрийн ингээд нэг үйлдвэрийн хувцас гэж байдаг шүү дээ тий. Яг тиймэрхүү хувцас бол амар зохих юм шиг санагдаж байна. За тэгээд дээрээс нь манай компаничнаас жоохон юм орой хүртэл ажилладаг тиймэрхүү гэдэг байгаа шүү дээ тий. Тэр үед ингээд Ивачан ингээд хамт үлдээд ингээд ажилтан жоохон тусалж өгдөг. Заримдаа бас ингээд үйлдвэр дээр ингээд очиод ажиллах үед ингээд жоохон хүнд юм өргөж өгөх үед Ивачан бас тусалж өгдөг. Их тийм сайн ажлын найз партнер байна гэж бодож байна. За одоо харин биднээс дүү ажилтан буюу за шинээр орж ирсэн ч болно эсвэл зүгээр л манай доор ажилтдаг хүн байж болно. За тэрийг сонгоцгоё. A group-ийн дүү ажилтан хэн бэ гэхээр Такетора нэг л ажлаа андуураад ороод ирсэн юм шиг санагдаад байгаа юм. Яг шүдний юмч гэхээр Такетора шиг хүмүүс бас түүхэн байдаг шүү дээ тий. За дээрээс нь байгаа шүү дээ. Одоо чинь эмэгтэй үйлчлүүлэгч хүрээд ирлээ жоо. Тэгсэн чинь Такетора ингээд сандраад гар марн ингээд салгалаад байвал яах юм? Намстай бас ингээд харцтай хүртэл ингээд жоо сандраад байдаг. Дээрээс нь яг сэмпай нь болохоор би ингээд амар хүндэтгэлтэй бүр ингээд амар ингээд игдүүлээ хүндэлж харцдаг. За тэгвэл B group-ийн дүү ажилтныг сонгоцгоё. Одоогийн байдлаар надад B group хамгийн их таалагдж байгаа. За B group-ийн дүү ажилтан хэн бэ гэхээр Танака. За их гоё хүн гараад ирлээ. Яг тохирсон ч юм аюу тарамжтай хүн гараад ирлээ. За Танака юуны багш вэ гэхээр баг сургуулийн тийм багш ангийн багш байвал аюу гоё санагдаад байгаа байхгүй. Ингээ хүүхдүүдтэй амар сайн харцдаг шүү дээ. Ингээ жоо хүүхдүүдийг ингээ аюу урамшуулдаг, ингээ нийлэгдэг аюу тийм гоё. Тэгээ дээрээс манай доотлын ажилтан гэхээр ингээ бид нараас одоо ингээ заримдаа Танакаг ингээ магтана шүү дээ. Ингээ чи өстой аюу мундаг ажиллаж байна. Хүүхдүүд ингээ аюу сайн чамд сайхан хандж гин дуртай байна гэж тэгсэн чинь Танака гоо өстой нэр би хамгийн за тараалагч ээж юм гээл. За тэгвэл C group-ийн дүү ажилтныг сонгоцгоё. C group-ийн дүү ажилтан хэн бэ? Tsukishima. Энэ компани бүр яг юм өндрийн хувьд яг юм те шалгуур гэж болыг байдаг юм шиг байна. Үнэхээр ингээд бас өндөр хүмүүс цугларж байна. Tsukishima ч гэсэндээ яг сүйд амар зохинохоо. Тэгээ угаасаа юм жоохон poker face-тэй болохоор яг тийм хамгаалтын ажилтнанд ингээд гадаа те ингээд зогсож байхад бол хүмүүс бас жоохон айн. Тэгэл бас ер нь бол аваанатай ажиллах. Тэгээ гаднаасаа дийж харагдаг гэсэндээ бид нарт бас ингээд аягүй сайн ханддаг гэж юм аа. Жоохон юм хүнд юм өргөхөр болох юм бол ингээд өмнөөс нь өргөж өгдөг. Тэгснэ ажил дээр бас нэг тиймэрхүү жоохон асуудал гарах юм бол ингээд сэмпай зүгээрөө шууд ирээд хамгаалдаг. За тэгвэл D group-ийн дүү ажилтныг сонгоцгоё. D group-ийн дүү ажилтан бол Нишиноё. D group-т бүр яг нэг иймэрхүү хүн дутагдаад байсан байхгүй юу? Ингээ харах юм бол бүгд айгүй тийм эвдүүлээ. За мажиме гэдэг юу вэ? Нэг тийм хичээнгүү одоо юмд няхорн юм байх ханддаг. Тиймэрхүү хүмүүсийг хэлдэг байхгүй юу? Тэгэхээр Кагеяма, Ширабу, Ивачан бол аль нэг тиймэрхүү байгаа байхгүй юу? Энэ донд одоо яг Нояшиг ийм цоглог тэгээд ийм гоё гэгээлэг хүн хэрэгтэйс аахгүй юу. Тэгэл амар сониуж тэгэл хэрэг ажил дээр энэ зүрийг мэдгүй юм гарах юм бол шууд ингээд симпайнер ер нь биднээс ингээд шууд асуудаг. Айгүй тийм ингээд хөөрхөн кохай байх гэж бодож байна. За тэгэхээр ABCD group-ийн ажлынхаа хүмүүсийг сонгож дууссан байна. За тэгэхээр хамгийн сүүлд бол нөхөр үлдсэн байгаа. За тэгэхээр нөхөр бол мэдээж ингээд аль group-ийг сонгох вэ гэдэгт нэлээд том үүрэг нөлөөлөл үзүүлэх болно. За үүнээс өмнө аль одоогийн байдлаар аль группыг таалагдж байна? Ерөнхийдөө энэ компани уур амьсгал нь ямар хуу байх уу гэдэг талаар дүгнэцгээе. За A группийн хувьд бол шүдний имлэг байгаа. Тэгээ нэр нь бол Ochormed. Уур амьсгалын хувьд ямар хуу байх гэхээр ер нь бол захирлаас нь харсан гэсэндээ ойлгомжтой байна. Яг тийм юм амар хатуу яг компани захирал гих биш. Ерөнхийдөө ингээд ажилтнууд, захирлууд, аргууд хин байна хамаагүй ингээд хоорондоо аягүй нээлттэй чөлөөтэй харилцдаг. Тэгээ аягүй тийм аягүй гоё сайхан сэтгэлтэй хүмүүс олонтой. Тэгээд бас ажлаас гадуур ингээд компаниараа ийм аялалт ч юм уу жоохон тийм зугаалганд явах магадлал өндөр байна. Тэ ойрхон ингээд пикник хийгээд ирээ гэдээ явж мовдөг ч юм уу. Бас хамгийн чухал нь бол цалин өндөртэй. За харин B группийн хувьд маань бүрэн дунд сургууль байгаа. Сургуулийн нэр бол Mori бүрэн дунд сургууль.
маш тийм шинэлэг тийм концепттэй сургууль. Бүгдээ ийм ой модон дунд ингээд сургууль нь байршилдаг. Тэгээд ийм байгальтайгаа ойрхон өнгөрүүлээ гэсэн нэг тийм концепттэй байхгүй юу. Тэгээд ажиллагаа хүмүүсийн харахад ч гэсэнтэй бүгд ингээд өөрөө өөртөө мэрэгжил одоо бинтэрийн багш бол бинтэртэй сайн, мэдээлэлцэн багш бол манай Кема байна, Танака баг сургуулийн багш гэдэг бүгд ажилтаа айгуу сайн чин сэтгэлээ санддаг хүмүүс байна. Тэгээд энэ группээс бол надад ажлын маань найз Кема гэдэг бол маш их одоо бас энэ группийг сонгох шалтгааны нэг нь болж өгч байгаа. За тэгвэл C группийн талаар ярьцгаая. C группи бол security company. Тэгээд FK security буюу Ftakchi security гэсэн нэртэй ийм компани холно. Тэгэхээр ерөнхийдөө үйл ажиллагаа нь бол тийм тоглолт ч юм уу янз бүрийн ивентэн дээр ингээд security-г нь хийдэг тийм компани. Тэгэхээр эдний компани бол яг ийм өндрийн шалгууртай ингээд та нар сонгогдсон хүмүүсийг харах юм бол бүгд маш өндөр ийм хүмүүс сонгогдсон байгаа. Тэгээд энэ донд би ганцаараа одоо эмэгтэй ажилтан болж орон нийт нь бол жоохон эргэлдээд байгаа юм л да. Сэргээр бол ингээд ганц эмэгтэй ажилтан болж орно гэдэг чинь ингээд бусад манай ажлынхан бодлонтод ингээд айгүй илүү экстра санаа тавьдаг байх гэдэг байхгүй. За нэг юм компани байна. За тэгвэл D группийн хувьд яаж вэ гэхээр энэ бол машины үйлдвэрийн компани байгаа. Тэгээ Kageyamaгийн үүсгэн байгуулсан Tobiya Motors. За энэ компани уур амьсгалын хувьд гэх юм бол нэлээд тийм nerd хүмүүс олонтэй. Kageyama, Shirabu, Iwachang nerd гэж хэлхийг сайн мэдгүй байна. За тэрэн донд бол манай ганц гэгээлэг Kurun Kohai болох Noya байгаа. Яг ажлаас гадуурх нэг тийм янз бүрийн үйл ажиллагаа бол бараг байхгүй. Ер нь ажил нь маш их тэгээд орой хүртэл жоохон ажилтдаг. Тиймэрхүү компани байгаа юм аа. За тэгвэл бүгдээрээ хамгийн сүүлд нь одоо нөхрөө сонгоцгоё. За нөхөр бол ямар үүрэгтэй вэ гэх юм цаашаа ерөнхийдөө жишээ нь D группийн хувьд ярих юм бол ажил нь бол нэлээд их үүдэг гэж байна шүү дээ, тэ. Тэгэхээр ингээд ажил дээр гарсныг дараах ингээд өөрийнхөө хувийн амьдралаа бодох юм бол ямар нөхөртэй авах вэ гэдэг маш чухал байгаа байхгүй юу? За A группийн нөхрийг сонгоцгоё. A группийн нөхөр бол Daichi-san. Daichi-san iiですね. Daichi-san ч цагдаа шүү дээ нэрээ. Үнэхээр одоо бид нэр бол A групп болох юм бол гэр бүлийн талаар бол санаа зовх зүйлгүй амьдрахаар юм байна. Ийм сайн нөхөртэй болчлоо. Дээрээс нь манай ажлын найз болох Enoshita Daichi хоёрт найзууд баггүй юу? Ойлгомжтой. Тэгэхээр их тийм гоё гэр бүлийн найзуудтай болох тийм шанстай боллоо шүү. Daichi-san ямар хөө нөхөр болох вэ гэхээр ер нь чиний хүснээр болгоно гэж бодсон. Хэрвээ чи ингээд 50-50 байхыг хүсдэг бол тий. Яг тэр 50-50 байхыг чинь зөвшөөрнө. Тэгээ хэрвээ хөвгттэй болох юм бол бас хөвгтүүдийнхээ хувьд аюу тийм сайн болно. За үнэхээр A групп бол амар тийм амар амгалан ад жаргалтай амьдрал байна. За тэгвэл B группийн нөхрийг сонгоцгоё. За надад бол B групп хамгийн их таалагдж байгаа. Тэгээ нөхөртөө ямар хүн гарч ирэх бас их сонирхолтой байна. За B группийн нөхөр бол Hoshiyumi. Надад нөгөө анхны дээд ямархаа талаар нэг видео хийсэн шүү дээ. Тэгээ тэрэн дээр төсөөлсөн Hoshiyumiгийн тэр яг байгаа байдал одоо бүр ингээд үлдчихэд байгаа байхгүй юу? Ингээд хамт ингээд нэг кампингт явсан шүү дээ, тий. Тэр үед ингээд амар юм чийл, амар юм гоё эс ахгүй юу? Хэрвээ яг тэрэн шиг Hoshiyumi одоо яг юм байгальд амар дуртай бол манай ажил ч гэсэндээ тийм байгальтаа ингээд ойрхон ажилтдаг юм шүү дээ, тий. Тэгэхээр би бүр ингээд амар эрүүл амьдралтай тийм хүн болж дууслаа. Ер нь л айгүй итгэвтэй, тий. Hoshiyumi гэсэндээ тийм байх гэж бодож байгаа байхгүй юу? Ойрхон тийм аялалд явдаг, эсвэл тийм хөдөлгөөн спортоор хичээлдэг. Тэгээд яг гэр бүлийнхээ хувьд гэх юм бол ингээд яг нөхрийн хувьд амар юм лидер чанартай гэх юм уу? Яг гэрийнхнийгээ ингэж хожиглуулж ингээд авч явдаг тийм хүн байх болно. За тэгвэл C группийн нөхрийг сонгоцгоё. C группийн нөхөр бол Kita-san. За энийг сонирхолтой гэх юм уу? Kita-san бол ингээд айгүй эрт тосдог, эрт унтдаг тийм хэмээгтэй шүү дээ, тий. Тэгэхээр эсвэргээрээ би одоо security компанид хэрвээ ажилладаг гэх юм бол тэр чинь их жоохон цаг наргүй ажил шүү дээ. Орой ингээд хүртэл 12 цаг, 1 цаг, 2 цаг хүртэл ажилтаа байдаг. Тэгэхээр одоо бид тэр баг гэртээ ингээд хоорондоо таардаггүй баг ингээд цаг нь амар бага болчлоо. Гэхдээ яадаг гэж Kita-san ингээд чамайг орой ирэхэд өөрөө унтчин гэсэндээ чамд ингээд хоол хийгээд тавьчихсан байдаг гэвэл ямар вэ? Өглөө бас ингээд ажилдаа явахаа өмнө чамд бас ингээд өглөөний цай бэлдээд өгчдөг. Ийм байвал бас болж байна. Тэгэл ер нь хамт гоё амралтын өдөр одоо бол айгүй гоё хамт өнгөрүүлдэг тийм хосууд болох хаа. За тэгвэл D группийн нөхрийг сонгоцгоё. D группийн нөхөр бол Yaku-san. Яг л одоо миний хэлчихсэн шиг D групп бол жоохон юм ажил ихтэй оройтдаг тийм ажил байсан шүү дээ, тий. Тэгсэн чинь манай нөхөр бол тий яг тэрийг амар сайн ойлгодог, чамд бас амар санаа тавьдаг тийм хүн тарлаа шүү. Манай ажил бараг ихтэй тийм офисын ажил гэж бодъё л доо. Тэгэл өдөржингөө сууж болохоор ингээд жоохон нуран муруу тий ингээд хүсцэн ингээд очингууд манай нөхөр маань чамд массаж хийж өгнө. Ер нь бол арай гэртээ харахад маш тийм халуун дулаан гоё уур амьсгалтайгаар өгөх болно. За ер нь бол ингээд бүх хүмүүсээ сонгоод дуусчлаа. 20 character-уудыг сонгож дууслаа. Тэгээ цаана нь бол хүзэр бол нэлээ үлдсэн байгаа байхгүй. Дахиад 20 хэдэн хүзэр үлдсэн байгаа юм. Тийм учраас жоохон бонус болгоод одоо арай гарч ирээгүй хүмүүс бас байгаа шүү дээ. Одоо Kuro, Uikawa энэ төргээд тий. Тийм болохоор дахиад нэг тийм өөрөгтэй хүн сонгоё гэж бодож байна. Жоохон сонирхолтой болгох үүднээс за бид нар аль хэдийн ингээд гэрэлтсэн нөхөртэй байгаа тийм үү. Тэгвэл тэрнээс өмнө ингээд үерхэж байсан бидний X хүнийг сонгож үзье гэж бодлоо. Магадгүй яагаад салаа тэгээ одоогийн нөхөртөө танилцсан талаарх тийм төсөөлөл гарч ирж магадгүй. За тэгтээ маш хурдан сонгоод явцгаая. За A группийн X маань хэн байсан бэ гэхээр Yamaguchi.
Ямагочигээс салаад дэд аяцсантэй гэрэлсэн гэхээр яг нэг тийм Ямагочи бол нэг тийм буруу юм хийгөө байх гэж байна. Зүгээр тийм өөрөөсөө ахынтай тийм ирэх мэрсэн болов. За тиймээс шалтгаан бодож боллоо. За тэгвэл шууд B группийн X-ийг сугалцгаая. B группийн X бол Hinata. Бид нар хэлсэн мөө хүн юм а. Яг Hinata-гийн одоо rival болох Hoshiumiтэй гэрэлтсэн байдаг. Ахлах сургуультай тэг Hinataтай ингээ уягтдаг байж байгаа. Тэгээд ингээ тоглолтыг нь очиж үзээ. Тэгсэн чинь ингээ Hoshiumi тоглож байгааг хараад тэр үед ингээ анх удаа ингээ хараад ер нь бол мэддэг болсон байхгүй юу. Тэгээд бүр ингээ ахлах сургуулаа төгсөөд зүгээр ингээ Hinatагаас ер нь бол хоёр тишээ болоод тэгээд дараа нь тэр Hoshiumiтэй танилцах нэг тийм боломж гарч ирээ. Тэгээд л гэрэлцсэн байна л да. За тэгвэл C группийн X-ийг сонгоцгоё. C группийн X юм бэ? Satori. Satori Китасан хоёр бол шал өөр төрлийн шал эсрэг хүмүүс байна. Satori-тэй уягтдаг байсан чинь ингээд хитрхи ингээд ерөөсөө цаг барьдаггүй. Ингээд өөрийнхөө тэг чамаа ингээд жоохон гомдоогоод байсан бохгүй юу? Тэгээд тэрнээсээ болоод яг Satori-гийн эсрэг хүнтэй л би суух болно ингээд Китасантай суусан. За тэгвэл хамгийн сүүлийн D группийн X нэг юм байсан бэ? Kuro. Яагаад салж байгаа юм бэ? Ягсанг би муухай гэж хэлээгүй шүү. Ягсанд бол бүр амар дуртай үнэхээр хөөрхөн гоё character гэж боддог. За Kurogоос бол улан салмаар байсан байхгүй юу? Тэгэл даанч тэгэл бид нар хаягдцсан. Одоо тэгээд яа гэх вэ? Тэгтээ ер нь бол тэгээд цаг хугацааны явцад бол мэдээж тэрнээсээ ингээд move on хийгээд тэгээд Kuro бол зүгээр л X бол дуусаад харин бид нар өөрсдөө ийм сайхан нөхөртэй Ягсантай үерсэн суусан байна. За ийхүү бүх хүмүүсийг сонгож дууслаа. Нэмэгдэлээр ч гэсэндээ хүмүүсийг сонголоо. За одоо миний хувьд бол ойлгомжтой шийдэгдсэн байгаа L групп гэдэг нь бол за би бол B группийг сонгож байна. Yay! Та нар L группийг сонгож байна. L компанид нөлөө их ажиллах хүсэл төрж байна. L нөхөртэй нөлөө суумаар санагдаж байна. X-үүд чинь ямар хуу санагдав гэдэг талаар заавал комент үлдээгээрэй. Баяртай.